нэг одоо бид нар чинь нэг нийгэмд амьдраад байна. Бүх зүйлийг нэг мөнгөөр хэмждэг. Мөнгөөр худалдаж авч одоо амьдралынхын дутга учир зориг нэг юм мөнгө болсон бас нэг юм нийгэм баг. Гэтэл амьдралд үн цэнгүү авч болдог тийм зүйл байдаг. Тэр бол хайр байна. Энэ бол хамгийн үн цэнгүү. Бидний авч болох, түгэж болох тэр зүйл бол хайр. Тийм учраас энэ амтны хайрлах, нэгнэ хайрлах энэ хайрыг түгэх нь бидний үүрэг. Тэр тусмаа одоо улс төрчдийн гэж хэлэхүү одоо юм шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн манлайлал бол хамгийн үн цэнгүү хийж чадах зүйл бол бид энэ хайрыг түгэх баг. Тийм учраас энэ одоо ивент дээр манай хурлын дарга маань одоо оролцож байгаад их баяртай байгаа. Дарга маань энийг ойлгож дэмжиж байгаа гэдэг чинь хууль маань ер нь бараг 50% гарчлаа гэсэн үг шүү дээ. Ер нь одоо ер нь талыг нь ардаа хийжтэй гэсэн үг болчихж байгаа. Тийм учраас одоо өнөөдрийнхөө энэ арга хэмжээнд сайхан болно. А төсөл маань манай улсын хурлын дарга маань нэг зүйлийг санаачилсан, сурчилчиж олон нийтэд хэлж байгаа. Тэр нь бол бид нэр цахим парламент руу шилжиж байгаа. Олон нийтийн оролцоотой парламент руу шилжиж байгаа. Эннийхээ хүрээнд Ди парламент гэдэг аппликейшнийг одоо нэвтрүүлсэн байна. Манай дандаа дараа санаачлаа. За энэ хуулийн төсөл маань Ди парламент аппликейшн одоо та бүхэн орох юм бол боловсруулж байгаа хуулийн төсөл дээр бүтнээрээ судалгаатай юутэй тэгээ тавигдсан байгаа. За энд орд саналаа өгөөрэй. Энд орж. Өнөөдрийн байдлаар би сая харахасаа өмнө одоо харсан 500 гаруйлаа хүн нэг өдрийн дотор үдцсэн байлаа. За энэ мөдхөн 50,000 хүн одоо орж үзэж танилцсаж ингээд одоо бас энэ хууль тогтоох үйл ажиллагаанд идэвхтэй та бүхэн маань оролцож хамтдаа энэ хуулийг санаачилъя. А би бол энд нэг дамжуулагчийн үүрэг гүйцэтгэж байгаа. А ер нь санаачлагч нь бол манай хамтдаа саврын ер нь залуучууд бүгдээр байгаа. А би бол ард түмний төлөөлөгчийн хувьд бол ингээд дамжуулж нөгөө гүүр болох ажил хийж байгаа. Ийм хүн байгаа шүү. Тэгээд бүгдээрээ хилээд одоо энэ сайхан буянтай үйлний одоо ард гарцгаая гэж уриалж байна. Баярлалаа.